Сайн байцгаана уу манайхан. Ойд бичлэг хийсэнгүй. Тэгээд өнөөдөр YouTube-ийн бичлэг нэг хийдэг хамгийн төгсгөлд нь хэлдэг ч юм уу, эхэнд нь хэлдэг үгнүүдийг хэлнэ. За, та нар жишээ таарай. За. За, нартай ч юм уу сартай ч юм уу намайг үтгэе ороод ирвэ дээ. Тайсон Тайсон. Та нар сайн уу? Би сайн, бичлэгээ эхлүүлцгээе. Чами та нараар минь юу байцгаана да? Та нар амаа угаасан уу? За, энэ Кремикс байж байгаа. За, саяных Кремикс байсан шүү. Өөр Red Bull. За, аго тийм Red Burger. Төгсгөлд нь та нар хайртай шүү, за. Ойлгосноо. За, одоо өөр бичлэг хүлээж авна байж байгаа. Нартай ч юм уу сартай ч юм уу намайг үзэхээ ороод ирвэ дээ. Нартай ч юм уу сартай ч юм уу намайг үзэхээ ороод ирвэ дээ. За, саяных тайсун. Та нар сайн уу? Би сайн. Бичлэгээ эхлүүлцгээе. Та нараа минь юу байцгаана даа? Та нар амаа угаасан уу гэж нас. За, манайхан өөр бичлэг хүлээж авна. Саяныхууд бол YouTuber-уудын хэлдэг үгийг өөрсдөд нь дүр болгож өгсөн байгаа. За. Нааш. Яаш. Би энэ дээр хэзээ чаддаггүй юм биш. Йоо. Болсон дараагийнх нь. За, юу сонгох нь вэ? За. Юм. Оо. Тэгтээ. За, саяныхыг дахиад үздэв. За, би хэр үнэнд хүрэх юм? За, За, сонгогдсон доо. Эмнэлэг. Скан.